Зүлийг гон дэвжэнэ зориг чадларан гайхуулж золбот уран барилдаанаран зон олнон ухайлуулсан үлэмж бадрах бууршгүй хүчит үнэн зоригт хуурнын шуугагч гардууд. Хуурнын шуугагч гардуудад цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт том хэмээн алдаршсан Сүхбат гард Монгол түмэнтэйгэн сэтгэлийн угаас халуун дотноор мэдчилж байна. Юуны өмнө Монгол элит ард түмэнд энэ өдрийн чинэн сэтгэлийн мэд дэвшүүлээ. Ойрд уулзаагүй байсан одоо уулзаад чин сэтгэлээс баярлж байна. Удаа дараа сайхан уулзаж удаа дараа уран барилдаантай уулзах яруу дэвшүүлж мэдчлээ. Тангадын гасаахын хэсүүгээр ховдын алдуул хонгорын зуугуул налайхын унгуу Улаанбаатарын суугуул болтлоо. Бүх болтлоо. Эдийн засагт ард түмэнд хайрлагдаж хүндлэгдэж явлаа. Тэгээд бага насны налайхад өссөн Жавингийн болдордом найруу наригч бит хоёр нэг ангид налайх 10 жилд бага насаа өнгөрөөлөө. Миний залуу нас, миний спортын амьдрал түүх өндөр адиа төмөр багштай холбоотой аврангай 82 онд эдэрчүүдийн улсын аварга, залуучуудын улсын аваргаас баян онгорч налайхаар дуудаж гарч ирж анх гарч ирсэн түүхтэй. Тэгээд өнөөдрийн эфирийг ашиглаа та бүхэндээ чин сэтгэлийн зүрхний өгөөгөө чин сэтгэлээ сайхан халуун дотн яриа өндөж байгаад маш их баяртай байна. Нутгаараа оглон, нутгаасаа гарч ирээд улсаараа оглон, улсаараа гарч ирээд твээрээ оглон. Тэгээ тэв дэндээр тэв Монгол улсаараа гайхуулж бас Аз твэд тав төрүүлж дэлхийн цом хошоо мөнгө авч өөрийнхөө хэмжээнд бол бас нэлээд өндөр амжилт гаргаж ард түмнээ баясгаж Монгол улсаа аварж одоо ухаалах үедээ ухаалж бас унах үед нь урмын хугалж аг үед тоглож ер нь болцоо. Тэгээд та бүхэнтэйгөө зэрэгж даргиж шуугж явсан цаг маань сайхан байна. Наадмын дивжэнэ инээж л байдаг. Наадамчин түмэндээ том хэмээн авгаалуулдаг Сүхбат гард 1964 оны луу жилтнүүдийн нэг. Сайхан найзууд нь бас намайг хараад баясаж бахархаж нутаг орсноо дурсаж хэн байснаа бодож суугаа хаа гэж боджээ. За одоо ховдоос бэмдэрч байна. Одоо арангаагаас жавхлан дөгсгө шиг дөрж байна. Үе мөхтөө завхнаас дармаа бацар дарантаас болд тэгэл бүх одоо аймагаас ирж ургацаас амраа гэд сайхан найзуудтайгаа одоо энэ зүлэг ногоон дэвжээ чөлөө төгтө холбогдсон дах баярлж явдаг. Чин сэтгэлээсээ мэдсгээд өвчж байгаа шүү. Найзууд та бүхэндээ бас хайртай дуртай бие биенээ хурцлж ирэлж явсан шүү. Ганцхан үндэснөхөр би толох гэж ороогүй. Ялангуяа чөлөө төхөөр спортын мастер болчих гэсэн гэж адиад өгөхшийнхаа анхны шив болж тэрнээс хойш одоо спортын мастер, олон улсын хэмжээний мастер гавьяат болтлоо одоо жил дараа он алгасаагүй сайхан яв. Гэхдээ 82 онд Дорног авд аймгийн арслан Бүдүүн Баянжиргал гэдэг хүнтэй ахтайгаа үлдэж зүүр төрөнд үлдэж төрүүлж анхнаас бол аймгийн арслыг авсан. Манай аавын талд бол сайн удам байгаагүй юмсэн. Ээжийн талд бол мондог том удамтай, ээж минь их том үйтэй. Баянгор аймгийн баян цаваад одоо тантар жамины удам гэж сайхан бүхгүй удмаа. Манай ээж бол үсэ. Яг юу нөө бүхэн их талаа дагдаг гэж бас тэрийг бас их бодож тэрийг хичээж явдаг. Ээжийн төрсөндөө Баянгор аймгийн заан одоо ард түмэндээ бол Сэрод гэдэг нэртэй. Одоо янз янзаар хэлэндээ манай Баянаа өгшөөс гэсүүлээд мега зааныг одоо бас нэг ганц нэг удаа өнгөж явсан аймгийн төвд одоо энх тух амьдарч байна. Даалгаар нас сайхан хүн байна. Шинжилгээ судалгаас үзэж гисэн тэгдэгс бүх тал их хүнээ дагдаг. Ээжийн тал сайн бөх байдаг гэж. Одоо яг хуу сайн бөх муу бөх нь яг ард түмэн шүүж байгаагаас хойш би нэг сайн мэдэхгүй яг өдий зэрэгтэй олон цолыг давж авсандаа бас бүхийн сайхан тогоод орж бүх болсон юм болоо гэж өөрийгөө бас нэг сайхан бодож бас өөрийгөө бас заримдаа үнэлж явд юм аа. 21 настай улсын наадам барилдаад 2 удаа 4-ийн даваанд нэгдэн байлжны авахт нэгдэн намсраж удуулсан. Энэ бүхний 28-нд тавьж улсын өчний боловсролын гурван тавар нэр онон хийж байсан. Залуу Сүхбат хишид орж, Эрдэнэбат Ямбат орж, Эрдэнэ Ирэх баяр нар хоорондоо тулж барилсан нь нэг сонирхол болж байсан.
хүчтэй өрсөлдөгчөнд авсан залуу өх Сүхбат Эрдэнэ баярнаар тав давж наадамчин олноо баясав. Аваргаас арслан гард заан начиг хүртэл одоо миний үеийн 21 яг чигцуутангууд байна. Лоонууд байна. Унсны начны улсад хангасан залуу өх Сүхбат аралтай хүчтэй давааним зааныг харах бэрхийн зургийг хамаад явчихлаа. Хам авчгаар тунжааг сайхан байсан. Тухайн үед бол залуу наснд юм бодогддог байж, сайхан барилддаг байж, сайхан амлцдаг бай. Ер нь тэгээд тундаг байсан голцсон. Ардын хөвсөлийн 67 жилийн оюун баяр наадам амжилттай сайн барилдсан залуу Намсрайж Сүхбат Эрдэнэ баяр соггэрнэр бүгд наримдах Монголд улсын начны цол тэмдэг болохын тулд үндэсний баяр наадмын өргөн хүндлэл боллоо. Үеийн хідээсээ арайлтруулж цолон төрсөн дээрээр 1990 оны наадмаар Чимэд дорж начнаар 5, Бямбдор заанаар 6, Балжиним аваргаар 7 даван улсын заан цолонд хүрсэн. Улсын ч гэсэн инээж гэдэг үед бол надад тэр цол хамаагүй байдаг. Ард түмнээ баясгалж боддог. Би давж лээвэл тухайн үед хагарч баярлж явдаг. За яг хоо сэтгэлийн хөөрөл өндөр байж болноо. Өндөр байх гэж боддгийг. Тэрэндээ ч бас ганц нэг алдсан байх гэж боддог. Алдах юм ах зүгээр яг хоо ахих юм байл ганц тэг юм алдаад гараад чамлангуу утсан баг. Та бүхэн чамлагддаг баг. Тэрэндээ бас жоох юм. Тэгээд залуунаас хаах. 1991 он ардын хувьсгалын 70 жилийн наадамчин болон төв цэнгэл төхрөө хошуурсан баяр жаргалын өглөө. Тэр жил энэ наадмын үзүүр төрөндүүлдэхээ мэдсэн юм шиг энэ хоёр бүх тэрийн далбаага асрын өмнө өргөж байгаа түүхэн мөч энэ. Жил гарны өмнө да багийн аврагтайгаа таарсан засгийн газрын ордонд би орлоо. Өрөөнд нь ордлоо. Цайванд хийж өгчээд туслах нийтээ удаа авч өгчээд би тавгтааж ихрээс нь сайхан ат үүрэг атгаж аваад сэтгэл өндөр гарсан. Далан жилийн оюун их баяр наадамд 7 авраг, 9 арслан, 20 гаруй заан, 80 гаруй начин барилдаж улсын хоёр залуу заан үзүүр төрөнд үлдэж байсан тохиолдол үгүй юм. Тэгээ багийн авраг сайхан бөөр сууж авраг минь бас сайхнараа байна. Хүн бас идэх хүм гэж байдаг, сурах хүм гэж байдаг. Батэрдээ авраг бол хүүхэд байхын тийм нэхуур нямба маш их хөдөлмөрч хүн байсан. Тэгээч өдөөдөө бас энэ олон жил бас манай мэдрээ хэлгээ туг барьж явлаа. Одоо төр барьж явна. Наадамчин улман баясгсан хоёр зааны барилдаанд хүчтэй таастай мэх хийж уран гоё барилдад төрүүлсэн Балжиним улсын арслан цол хүртлээ. Иймгүй сайн цагийн ихний саацсан эцэст 981 цагаан адууны сүүлээр хийсэн 9 хөлт тугийн дор ардын хөлсөлийн 70 жилийн оюун их баяр наадмаа хотол олноороо цэнгэлтэн наадаж өнгөрөөлөө. Монголын ард түмний сүр хүч, сүлд хиймэр өөдрөг байх болтугай. Намайг онжоб минь тэр үе төрүүлсэн нь сайхнаа гэдэг нэг үнсчээсэн. Тэр сэтгэл их сайхан байсан надад. Тэгэл бид нар төрүүлээд дуусчих байсан шүү. Тэр миний сайхан санагдчихэ. Тухайн үедээ бас хэлжсэн би Батэрдээ аваргыг цолоо ахиулахгүй яах гэж хайваа гэж унгаваа гэж одоо бас тухайн үедээ бас ярьцдаг өгж бас шуугуулж явсан түүхтэй. Тэр яг хөө за үнэхээр тухайн их л харамссан үнэ шинж баг.
залуу нас гэж сайхан. Ааг омог гэдэг залуу болог сайхан. Би одоо бас өнөөдөр бол Монгол улсын гард гэдэг нэвтрүүлэгт орж Монгол улсын гард гэдэг цолтоодоо бас орж байгаа даа таатай байна, баяртай байна. Гэхдээ би энэ цолыг жоохон чамлангуй явдаг. Ард түмэндээ арслан гэж хэлэгдэг авсан цолондоо би заандаа хайртай, заан цолондоо их дуртай байдаг. Яагаад гэвэл миний заан цол түүхэд үлдсэн. Ялангуяа тэр хайж байгаа, унж байгаа тохиолдолд би бас нэлээд элдвэртэй шидтэй усуудыг бас янз бүрийн байдлаар унах гэж хаях гэж үздэг. Тэгээ ч өөрөө ундаг. Тэр ард түмэндээ үлдсэн хоногсон учраас том гэж үлдсэн нэртэй болгосон баг. Зээ хүрэн зандан хүрээтэй хөдөрбат нуруутай алтан горголтой ариун эрдийн сэлбэртэй зандан модыг зааж хийсэн заяа буйны бэлэгдэж хийсэн суман модыг сэж хийсэн сэтгэл зүрхэн шавгаж хийсэн нар сарны гэрэл цацарсан 8 үлцэн шиж бүрдсэн эрдийн цагаан чулуурдсан эрхэм мужааны ураа бүтсэн гов ханга компани ой сайхан мэблүүдийг ирээд аваа зээ Оянга мэблэ гэж гоёмсгээд чанар гэж байна ли? Мөн ч удаан идэлнэ. Өмнө магтаагоон шинээр аягтай савлгаа нэмэгдлээ. Монгол улс минь говьтой хангаатай элистэй уултай голтой нууртай цагтай модтой дэлгсэн дэрлэг шиг уудын нуттай эх оронд минь дутуу зүлгүй говь хангаас улсан уудам их энэ нутагт бид 3 сая боллоо. Гэртээ ажилдаа амьдралдаа ахуйтай ойр байх гэж говь хангаа мэблийг үйлдвэрлэж импортлож хүрээг нь дэлж бурмуултын сүлжээгээ нэмсээр байна. Монгол эх орондоо сайхан амьдарч ая тухтай аж төрцгөөе. Говь хангаа мэбэл. Шинээр аягтай савлгаа нэмэгдлээ. Би бол цолыг бодохдоо бол гуйж биш гуйдаж авдаг багч үтээ. Цолыг бол авдаг баг хэвээр. Цолыг бол хүчээр авдаг. Цолыг бол шагнадаг байхгүй. Би хинээр гард болсон бай гэвэл ерөнхийдөө баг бандаагаар гард болсон гэж соглоош гэлээр хэлдэг наригдаг ч юм. Би бол заанаас болоо бол гандахтахаар коника гандахтах. Тэгээ томсох батсан. За тонцгийг үл хөөж байна. За барьцгүй. Тонцгийг. Саний потавэртэй гардаа. Хөрхийг гандахтах ч одоо тухайн үед жодгонсон банд 5-7 даваа гараад тэгэхээр би ч одоо бас тухайн үед чочмогдоод боломжтой энд юу хийж даваа явж байгаа хөхтүү гэж бодогдож авчижсэн учраас одоо ийм том бүх болно гэж одоо тухайн үедээ бас бодоогүй. Өвгөө дахин өгснөж мэдээгүй нэг мэдсэн ирсэн. Дараа нь ингээ гараа харсан чинь нэлээ улаацсан. Ганд тогтох хэрэг нуруугаа харуулсан чинь ингээд алгацсан болтой нуруун дээр алгацсан сайн барил дээр шилсэн гэсэн. Авсайны яргалсны харьяа. Олбүсийн мөх. Дархан ургаа юм тийм ганд тогтох улсын зан Сүхбатаар одоо давж Монгол улсын зан цолын болсон хангадаа. Талбайнаас нь доош 4 хурууны мөр гарсан байсан. Талбайны ард дээр биен дээр. Тэгэхээр тухайн үед нэлээд хүчтэй тавьж алгадаж явуулсан байхаа гэж боддتي хөрхий. Тэгээч ганд тогтох тэрийг баярлсан уу? Олон жил сайн барилдлаа. Монголын спортын түүхэнд дэлхийн нийтэд хөгжсөн спортын төрлөөр өндөр амжилт үзүүлж яваа тамирчдыг улсын баяр наадам болон томоохон уралдаан тэмцээнүүдэд үндэсний бөхөөр барилдуулахгүй байх бодлогыг төрөөс авч байсан. Ийм явдал гардад манж тохиолдож байлаа. Чөлөөтхийг төрхөө хөгжүүл төрхөө чөлөөтгөд илүү анхааруулж ирсэн. Тийм учраас би Монголын улс төвчөө 700 хэдэд барилдуулаагүй манайх Монгол улсын нэрийн өмнөөс дэлхийн аврал олцсон учраас давааж багш болдын жохлон дөгс баяр сайхан заа Бэмтэр за Ирхвэр амраа бид тэр одоо ингээд сайн улсуудад буян дэлгэрийн болд гэж бид одоо бас чөлөөтгөөр аваад тархны сумья гэдэг одоо чөлөөт тухайд чөлөөтгөөр сайн барилдгаар улсуудыг нууц төвчөнэ ойгоор дамдын даргын тогшоолоор хаа.
Бэлэс бус газар тушаалаар барилдахыг хоригдж барилдуулаагүй тэгээд дэлхийн авахт явж ирсэн. Тэр жилээ 90 он хүрэл авсан. Японы дэлхийн авахт. Америк нэгдсэн улсын хүчүүд тэгэхэд нэлээд дээгүүр үзсэн Оросын хүчүүд мундаг байсан. Тэгээд зөвлөлт толгойд улсыг СССР гэж байгаа битнэ. Зөвлөлт толгойд улсын нэрийн өмнөөс барилдсан. Грузины Кокшивилийг хожиж нөгөө талын болонгоос Ива Яригин гэдэг мундаг том Сибирийн цагаан баавгаа тасалж уус гарч иж манай наадлын болонгоос Монголын талаас давааж өгч Олимпийн мөнгөн медальтай багштайгаас гарч 1990 онд одоо багшийнхаа хайрыг та тэмцээнд үндэсний хөх барилдаа өгөө тэнд одоо дэлхийн авах гайх бол дэлхийн аврал хүрэн медаль зөв зөв улсын Кокшивилийг хожиж хүрэн медаль авч бас тухайн үед түүхээ утас чөлөө төгтөө нэмж ийсэн. Та бидний хөлийг алдаагүй дэмжний ялууд хэмтэн олдоогүй. Миний чөлөө төгхийн түүх бол 77 оноос 4-5 дугаар ангиас эхэлсэн түүхтэй. Одоо анх 62 кг-ийн хүүхд барилдсан түүх байдаг. Бүх болол ер нь жоохон махлагдуу гайгүй байсан учраас жин хөвгт барилдсан. Монголын түүх гэхээс чөлөөтийн түүхийг ярихад Монголын чөлөөтийн түүхэнд 10 жин байхад 10 жинд барилдсан түүхэнд ганцхан бүх байдаг гэсэн. Тэр Бадуучин Баатар хүүгээ одоо манай Монгол улсын алдар сайн бүх. Тэр бүх хүүхэд байхдаа 48 кг-д барилдаад хамгийн сүүлд миний мэдхий нэмэгдсэн кг-д мөнгө медаль аваад ингээд зодог тайсан. Түүхтэй ийм агуу ах маань бидний үлгэр жишээнүүгээр болж явсан. Одоо хойлогдол мэгдээ хойлогдож гэдэг миний ах байд багнуурын одоо 52-67-оор дууссан хүн. Тэр бол тэр зингээ одоо мөнгөсөн хүн. Дуусрынгийн оюун бол гэж мондог алдарт хүн бол 57-62-ыг мөнгөсөн хүн. За би бол тухайн үед гайгүй гарч ихтэй 82-т гарч ирж Монголыг 80-92-ыг жинг бас мөнгөлөх гэж хамгаалах гэж олон жил барилдсан түүхтэй. Тэгээ ялангуяа чөлөөт бүхэд бол би маш их бахархдаг. Чөлөөт миний амьдралыг згсэлж өгсөн, амьдралыг сургасан алтан үе. Миний ах нар Дамдангийн баяраа Тавааж багш болд буян дэгрийн болд ингээглэлд олон бэлтгэл хангахтай байлаа. Энэ цаахан бэлтгэл нэг жинд 30 бүх байдаг байлаа. 82 эрд. Тэгээ одоо тэр сайхан найзуудыг тэр сайхан ахныг ялж тэр ах нараараа урамшиж хүч орж хотын авраг улсын авахт болж тэгээд төв дэлхий Аз төв тэгээд Олимпиад одоо 2 олимпиад цатгсан 88 оны олимп 92 оны олимп 4-5 дугаар байранд орж чөлөө төхөй алтан үе түүх бичсэн саяхан 50 жилийн ойгоор би бас Олимпийн орооны алтан отон гэдгийг авсан хүндэтгэн үгээр нь бас дэлгэцсэн чөлөө төхөхийн түүхэнд одоо 10 хүрэл медаль байдгийг бас нэг 82 кг хэмжээнд бичсэн. 82 ир гэдэг бол Монголын жин гэж би ноёрхож Монголын жин гэж байдаг. Ирануудыг айлгаж Ирануудын шар усыг хоруулж манай отхон цагааны хэлсүүх байдаг үг байдаг. 90 оны дэлхийн шилдэг үг болчоод Монгол улсын амьдрал ядуухан байхад одоо монголчууд амьдрал ядуухан шилж болохгүй. Ягаад бол дэлгүүр дүүлээд лангуу дүүрэн биш. Тэгэхэд манай Монгол улсын дэлгүүрийн лангуу хоосон байх үед, давс байх үед бид нар чинь 88 90 оны үед чинь юу бид нар чинь өссөн жинхэнэ өссөн байсан үед гадаад явж шоколад иддэг байсан үед 90 онд би Бээжинд Азийн тоглолтын авраг болсон. Би 90 онд Токиогийн юунд очиж хүрэл медаль авсан. Энэ бол жинхэнэ Монгол хүний одоо жинхэнэ дэвчээр гаргаж ирсэн. Агуутэр жилүүд бүхийн 82 кг 90 кг-ийн жингийг миний Монголын ард түмэн авраасаа л болж. Аз ТV-ийн 3 удаагийн аврага, дэлхийн аврагын хүрэл медальт, Олимпийн наадмын 2 удаагийн шагналт байрын эзэн, олон улсын хэмжээний мастер Гавьяа Тамирчин дээрээ Монголын хон нэрийг төв дэлхийд дуурсгасан алдарт тамирчин. Амжилттай барилдах үе минь өнгөрсөн тийм учраас би бол бас бөхтөө нөлөө ахмадад ордог. Амьдрал ачгүй дээр залуу хүний тоонд өөрийгөө бодож явдаг. Улс нийгэмд хийх наснаараа цайхан залуу гэж боддог. Өөрийгөө цайхнаар бай гэж бодож хомгш явдаг. Амьдралаа одоо тасдагадаа тэдэн жил Америк руу өөр хөхтэй гэр орныхоо хөхтэй аваа явсан. Тэгээ одоо бүхэн удамдаа та бүх гэж одоо бас залах болов гэж хүүгээ бас би нэг охинтой нэг хүүтэй тэгээд бас харж авсан. Тэгээ одоо бас охиноос минь хүү төрсөн. Одоо хүүгийн минь хүү бүх болоосоо л зайлбарч байгаа. Монголын одоо бүх бас сайхан зөв явуул бас их сайхан одоо эдийн удааны хамт хоол дээж нь их хувил да. Тийм учраас энэ хувийг хүүтэйг хүүгийнхээ хүү заяагаасаа
Ачигчаа заяагаасаа билээ гэж залбирч их юм да. Тэгээд Колорадо мужид Денвер хотод амьдарч байсан бараг 6 жил боллоо. Тэгээд жил болгоны наадмаар өөрөө баяр наадмын бүхэн комиссийн дарга хийдэг. Бас үнэн шүтгийг үнэн удлын хүнийг бас хүүхдийг гомдоочихгүйсэн, зөв шүүхийсэн, тийм ээ, зөв харах хийсэн, сайн хараа шүүч хийсэн гэсэн үүдээс би дэнэт бас нэг 4-5 жил дархны алтууч гэдэг ахтайгаа нийлж бид нар тэмцээн авралдаа наадам зохиож дандаа одоо би сайхан үеийнгийн ах нар дүү нартайгаа нийлж олон баяр наадам зохиоцсон. Дэнэт саксны нагат дэнэр гэдэг багтаа, өөрийн гард гэдэг хөл бөмбөг багтаа бүхийн гард гэдэг дэвжээтэй ийм сайхан байлаа. Дэнэртэй одоо миний охин дэнэртэй амьдарч байгаа. Би гэр бүлээрээ байж байгаа. Тэгээд энэ 93 жил болчлоо. Хүний газар ч гэсэн бас хүн нэрээ тогсодог гэж бас багтаа янз янз хөл бөмбөгийн багтаа, саксны багтаа амжилттай ийм сайхан амьдарч явлаа. Тэгээд энэ завшааныг ашиглаад дэнэрт амьдарч байгаа манай дэнэрийг гард багийн хамт олон, саксны гард баг, хөл бөмбөгийн гард багийн хамт олон, дэнэрт байгаа улсын начин дүүхүү эрдэнэлэг дүүдээ сайхан мөхчүүдэд төрүүлээд ахыхаа бэлтгэлийг өргөжлүүлээд сайн мөхчүүдтэй сайхан бэлтгэл хийгээд хаач явсан сайн барилцгааж яваарай гэж Америкт амьдарч байгаа таньдаг өгөөд гадаад орнд сууж байгаа найз нөхдөд минь дэвшүүлье. Хүрэн зандан хүрээтэй, хөдөрбат нуруутай, алтан гордголтой, ариун эрдийн сэлбэртэй, замдан модыг зааж хийсэн, заяа буйныг бэлэгдэж хийсэн, суман модыг сийж хийсэн, сэтгэл зүрхэн шавгаж хийсэн, нар сарны гэрэл цацарсан, 8 үлцэн шиж бүрдсэн, эрдийн цагаанчууд ордсон, эрхэм мужааны ураа бүтсэн, Гов хангай компани гой сайхан мэблүүдийг ирээд аваа. Ойнгаа мэблээ гэж гоёмсгээд чанар гэж байна ли? Мөн ч удаан эдлэндээ. Өмнө магтаа гомн шинээр аягтай савлгаа нэмэгдлээ. Монгол улс минь говьтой хангаатай элистэй уултай голтой нууртай цагтай модтой дэлгсэн дэрлэг шиг уудын нуттай эх оронд минь дутуу зүлгүй говь хангаа осолсон уудам их энэ нутагт бид 3 сая боллоо. Гэртээ ажилдаа амьдралдаа ахуйтай ойр байх гэж говь хангаа мэблийг үйлдвэрлэж импортлож хүрээг нь дэлж бурмуултын сүлжээгээ нэмсээр байна. Монгол эх орондоо сайхан амьдарч ая тухтай ажил төрцгөөе. Говь хангаа мэбэл. Гомн шинээр аягтай савлгаа нэмэгдлээ. Саяхаас бид нар бас Джеймс Дэвисийн нэр дээр бас хажууд нь клуб байгуулад, сан байгуулад тэргүүнээр нь манай мөнх эрдэнэ болсон. Тэгээд би бол зөвлөхөөр нь менежер ажилладаг, цугадаа хамтар зүтгэдэг. Сайхан бөхчүүдээ бас улсын баяр наадамд дор хаяж нэг сайхан эхний 16 үлдээ улсын начин гэдэг дуудвал явахын төлөө дүүнэрээ бас бэлтгэж байна. Ард түмэндээ бас эдийн болтой хайрлагдсан бас бэж гэсэн өөрөө бас хайрлаж явах хэвээр. Үлгэр жишээ авах хэвээр үүднээс бас бэлтгэл хийж байна. Хаяанд 7 хоногт нэг 2 удаа. Миний найз одоо олон жилийн найз, багын минь найз Бэм Жонсон гэдэг найзтайгаа жамцуул компани байгуулад жоншны хайгуулын талаар, жоншны талаар өөр бас зохимжийнхаа ажлыг хийгээд найз нөхдөдөө дэмжиж тусдаа болж байна. Монгол Улсын их сургуулийн хуулийн ангид 8 жил сурсан. Төгсөж бараагүй. Тэгээ би сүүлд нь Монгол Улсын багшийн дээд сургуулийг ичнээ өдрийн ангаар төгсөж баяр сайхан за хос баяр Барсвалт ангийн андууттайгаа одоо энэ долгор Эрдэмтэн долгор эдэртэйгээ бас сүүлд нь давааж багшийн шав болж 90 онд хамгийн олон жил сурснаар рекордын тогтоог алдаж Монгол Улс багшийн их сургууль төгссөн. Олон мэргэжилтэй сүүлд нь одоо найзынхаа буянгаар суулуурахаараа орж ард түмнийхээ бас хийгээгүй юм хийчих санаатай бас зүтгэж явна. Хүмбэ мөмбэ гэдгийг би өөрөө бол зохиогоод хүмбэ чивэ гэдэг үгээр солилцсон юм байгаа. Тэгээд хүмбэ гэдэг үгтэй явдیں۔ Манай гэр бүлийн хүнийг Саран цэцэг гэдэг волейболын спортын мастер
бас нэг үед л тоглож явсан. Бас 64 оны налахаар 10 жил төгссөн. Бас хүчлөөдөнгүүдээ нэг эмэгтэй лоо гэдэг юм аа. Манай хүн чинь их политикийн сургуульд анх орж ирсэн. Одоо энэ Батэрдэн аврагч их авгаан их сургуулийн ангид байсан. Яг үеийн чицүүднгүүд Том гардига томоохон зоогийн газрын тогоочоос илүү нарийн нандин хоол бэлтгэж түүнийгээ бүр хобби болгосон нэгэн гэдгийг тэр болгон хүмүүс мэдэхгүй. мэрэгжлийн тогооч Болдбаатар ахтайгаа олон жил галгаалж гарч ялаа. Олон юм сурлаа хасаа. Болдбаатар начин бидний галд барилж явахдаа баг бандгаад очир утгаад хоол хийж өгчөөд ирээд барилж исэн түүхтэй. Одоо миний хоол хийхийг миний үеийнхэн бүгд мэднэ. Ялангуяа баяр сайхан зааны бүдүүн болсон одоо миний найзыг бүх болсон түүх бол бас миний хоол хийсэнтэй холбоотой. Хоолнд баяр сайхан зааныхаа дуртай болгосноо холбоотой миний сайхан онж мэдэх баг. Одоо хийгээд эхлэнгүүт та сурнаа гэж хажуу зогсож идэв. Хийгээд дуусгууд идэв цадаж аваад норойгоо өрөөд марчаа явчихдаг. Миний ганц найз бол одоо баяр сайхан заа. Тэгэхэд бол би өмхнөр юм хийдэг байсан. Би хэрэг өндөгч гэсэн чанаад ичдэг байсан. Цэцэгч гэсэн чанаад уучдаг байсан. Ер нь миний хоолны амт чанарыг за манай гэр бүлийнхэн бөгөөд манай авгааг найзууд дотны андууд ер нь мэдэх бах. Одоо үйлдвэр ажлын хуучин танхимд байсан Төмөн баяр гэж одоо бас нэлээд хоолн дээгүүр тавьдаг морь байна. Тэр байна бас мэдэх бах. Одоо бас онгойчин тэгшээ өмнө говийн Ганбаатар гэдэг одоо улсын начин энэ миний сайхан найзууд бас түүх томхт найзууд минь бас дурсаж санаж зарим нь ярилцлага өгсөн байт юм байлаа. За хүний сурсан юм хийж авч чаддгүй хүнээс. Тэгэхээр миний одоо хоёрхан юм байдیں۔ Би хоол хийж сурсан, хөл хулгай хийж сурсан, хүний хөл хулгай хийж сурсан. Нэг түүхийн гоё хоёр өөрийн гэсэн хоёр юмтай. Ираны хүртэл хоолыг Монголд худлаа нэрээр хийж л байлаа. Яг ард түмэнд табаады хабаб гэдэг одоо жишээ нь Иран хоол болгоод сайхан хоол хийж одоо бас ард түмэнд хөгжөөж ил өнгөрөөж байлаа. Монгол анх гэрцэн гомиг одоо рекламжуулж оруулж тэгэхэд одоо гомиг авахгүй, гурил авахгүй одоо битгий шатаж ийлээ анхныхаа. Тэр байна одоо гоё технологитой гурил. Одоо бол хүн болгон гэрцэн гурил авдаг болсон байна. Би эрт сэтгэжсэн байна. Давгаан минь эрт сэтгэжсэн байна. Эрт оруулж ирсэн байна. Тэгээ тухайн үед муудчихсэн. Тийм учраас миний хоолны хобби тоо. Анх банкыг оруулж ирж лавж явтайгаа бас хоолны хоббинийхаа төлөө юмж ирсэн. Хүсвч барилдахгүй хясвч очиж үзэхгүйгээс хойш тухайн тэгдэг байжтэй гэж харамсдаг юм бол байт юм байна. Би одоо 92 оны Олимпиад кемпэл аврахтаа өөрөөсөө хамаагүй ах хүнтэй яг нь залуугийн туршлагагүйгээр хожигдчихсэн баг. Одоо бодоход нэг хөрөл медаль авчих байжтэй гэж. Гэхдээ энэ үгийг хожигддаг байх та гэж одоо бодож идэв. Тэгэхэд тухайн үед бол тэр чинь Олимп дэлхийн аврах шүү дээ. Тэр одоо Лос Анжелес Олимпиад аврах хүнтэй. Тэгж сайхан үтсэн бай. Тухайн үед их баярлж исэн. Тэгээ одоо бодож байгаа тэр өвгнийг дийлэхгүй дээ гэж толгойр уус их харамсцсан. Тэгээ өөрийгөө харамсч явдээ. Хоёрт баярлж явдаг юм бол 90 оны Токиогийн дэлхийн аврагт Оросыг хоччихад зөвлөлт бодож СССР гэдгийг дарчаад бууж ирж байхдаа би бол за одоо би дэлхийн дансанд орж байгаа юм байна. Том бүх боллоо гэж өөртөө баяр нулимсаа гоож үлж ирсэн. Энэ агшин бол алтаа агшин. Ерөнхийлөгчийн зарилгаар нэг цалинтай болж тэтгэлэг давж явж орсондоо их баярлж явдээ. Тэгээд энэ түүх бол түүх байдаг. Тийм учраас энэ баярлсан гонсон юм бол яг үнэхээр өөрт үлддэв бай. Бас ахын дүү найз нөхдөд зөвлөгөө дэмжлэг янз янз юм байна. Бодлолтой сүулдэ тийм байна. Эргэцүүлэл юм байна. Тэгээд ер нь бас харамсал баясгал одоо тийм юм үлддэг. Ард олондон хүнлэгдэж цагаан сайлган дүрээрэн бүхний сэтгэл тоногчсон Сүхбат гардын хан цаашдын үйлс бүтээлд их амжилтыг хүсэж бүхийн цагаан хиймэр үргэлж төсч явахын өрөөлийг үзэгч олонныхон өмнөөс өргөн дэвшүүлье. Телевиз эфир реклам хөгжиж байгаа хэрээр та бүхэн хөвжих дэмжих ёстой. Тэр баяраар ч гэсэн би бас олон бүдүүрч байгаа байх гэж бодож байна. Олон сайхан байх бол олон удаа уулзсан гэж ярив.